Польское телевидение представляет фильм «Ставка больше, чем жизнь». Седьмая серия «Двойной Нельсон». Сценарий Анджис Бы. Композитор Ежи Матушкевич. В роли лейтенанта Клосса Станислав Микульский. В фильме снимались Веслава Мазуркевич, Ива Млодицка, Хенрик Бонг, Феликс Жуковский, Александр Севрук, Адам Павликовский и другие. Оператор Антони Войтович. Директор Мечислав Вендергер. Режиссер Януш Моргенштерн. 1943 год. Вы еще остаетесь, барышня Фром? Да, надо закончить список для интенданства на завтра. Ваш отец будет недоволен. Мой отец горд, если я долго работаю. Я знаю генерала давно, я служил под его началом еще во Франции. Отец часто вспоминает о вас, господин полковник. Пожалуйста, передайте ему привет. Прошу вас, не забудьте о сургучной печати на дверях кабинета. Да, господин полковник, не забуду. Ты 3 месяца в Берлине и еще не нашел себе занятия на вечер поинтереснее. Еще не. Маргаш надо цануутара. Би чамд ганцхан аятайхан газар үзүүлье. А бүрийн офицер маргаш юу хийх гэдэгтэй хэзээ ч итгэлтэй байх эсгүй. Баярлалаа, сайхан амраарай. Сайхан амраарай.
Хадагтай Эва Фром уу? Тийм ээ, юу болов? Та бидэнтэй хамт явна. Там хэлхүү. Зүг тэгье. Нам генерал Фромын охинтой ингэж харьцахаас аргагүй болсон бид түн харамсаж байна. Гэхдээ бид энийг дахиад автах хэрэгтэй гэж бодохгүй байна. Үгүй. Энэ зөвхөн тэсвэрийн асуудал гэдгийг та өөрөө харлаа. Хадагтай Фром. Би... Бүгдийг хэлнэ. Брынгүй, та суугаж. Ундаг коньяк илүү идэхгүй байх. За, би сонсч байна. Би тэр хүнийг танихгүй. Тэр 3 сарын өмнө ирсэн. Тэрэнд мөнгө байсан. Бараан алга болчихсон. Би мэдээлэлээ Оспенхофт байдаг нууц байранд орхисон. Та тушаал зааврыг тэндээс авдаг уу? Тийм ээ. Харин дараа нь? Бараан? Дараа нь агуу Фредерихийн хөргөний арт хийсэн. Яамны барилгын 2 давхарт. Атлантын хориглолтын зураг бүхий бичил хальсыг та тэнд орхисон уу? Тийм ээ. Гэрэл. Хоосон байна. Авч амжжээ. Харин хэзээ? Энд Фром явснаас хойш энэгээр хинч явж өнгөрөөгүй шүү дээ. Фром бодлоо яриагүй. Хэн нэг нь хайсыг авсан байл. Энд ажилдаг хэн нэг нь. Та Эва Фромын мэдүүлгийг хүнсэн үү? Яг тийм. Та Польшид ажиллаж байсан тийм үү? Яг тийм ноён генерал аа. Эва Фромын хэрэгтэй холбоотойгоор та Линска Зитрууль руу явах болно. Энэ бол жижигхэн хотхон. Тэнд бас Германы офицеруудын амралтын газар байдаг. Тэгэхээр Хискод холбоотнуудын тагнуул хурандаа Корнел ирнэ. Эсвэл ирж гсэн ч байж магадгүй. Корнел. Мэдүм Корнел Берлин төхөөрийн тагнуултаа уулзахаар ирсэн гэж бид бодож тэрч бүхэл ихтгэлтэй байгаа. Тэр тагнуул нь тэрэнд манай Атлантын 70 хоригдлын зураг төлөвлөгөө дамжуулж өгөх ёстой. Энэ баттай мэдээлэл үү? Лискод манай хүн бий. Корнел тэдний хүн хоёрыг устгахгүй. Та гестапт биш. Харин тагнуулт ажиллаж байгаа шүү. Энэ манай Атлантын далангийн бижил хайлснууд. Ойлгохгүй байна. Мэдээж энэ зургнууд бодит байдалтай ямар ч холбоогүй. Гэхдээ англичуудад манай Атлантын даланг яг ийм дүр төрхтэй гэж бодогдуулахыг бид хүсэж байна. Хуурамч мэдээлэл бол тагнуул яалбны гол ажлуудын нэг. Дэслэгч Клосс. Ойлгож байна. Бичил хэлсэг Корнел хошууч Ханна Биозл хүргэж өгнө. Харин миний үүрэг. Та хамт явна. Хошуч Биозл Берлинд хэлсүүлсэн Английн тагнуулын дүр тоглож өөрийгөө Эва Фром гэж танилцуулах болно.
Бэд тэдний нууц үгийг мэднэ. Тиймээс тэр Корнелтой танилцаж, харин та манай хүнтэй холбогдох болно. Тэрний нэр Блуш. Гэхдээ ажил ингэ дуусахгүй. Сонсч байна. Эва Фромийн авсан жинхэнэ бэхлэлтийн бичил хайлснууд олдоогүй байгаа. Тэгвэл тийм ээ. Хөргөний араас хайлсыг аван тэр хүн Корнелтой очиж уулзсан. Тэдний тагнуул энд манай яамд ажиллаж байна. Тэрнийг ямар ч үнээр хамаагүй уустгах хэрэгтэй. Харин Корнел Англи руугаа хурамч төлөвлөгөөтэй буцах ёстой. Нарийн ширээн энэ та хатагтай вьозалтай ярилцаарай. Чи ийм сонирхолтой байдгийн сайн хэрэг. Энэ хэцүү даалгаврын үед тус болдгийн. Ад сорих дуртай юу? Ад сорихо? Энэ эдтэй асуулт байна. Сэтгэл хөдлөсөн тоглоом. Тэрнээс гадна... Юу гэж? Фронтод байгаа баргийн эрхүн германд над шиг ашигтай ээж чадахгүй гэсэн ойлголт. Эрчүүдтэй тэмцэлдэй юу? Магадгүй. Чамтай бол дуртай я тоглогсон. Гэхдээ бид нэг талд тоглож байгаа шүү дээ. Ажлаад удаж байна уу? Тагнуул дөө. Чи санахгүй юм. Гэхдээ хэлж болно. 38 оноос хойш. Би Аргентин төрсэн герман хүн. Испан, англи хэл мэднэ. Тус болдгоо. Тийм ээ. Хэлчихээ. Би хэл сурахтаа маш чадварлаг хүн шүү. Бүр Польш хэлж мэднэ. Энэ ямар өртөө вэ? Мэдхгүй. Гарчхаарай. Би Лисхо руу явж байна. Хоёр хоногийн дараа уулзъя. Хошоо дянзан ээлдэг хүмүүс бололтой. Тавцан дээр үсэрч буунгут тэр дороо хүрч ирээд герман офицерт тамхи асааж өглөө. Бас герман хүн байх л да. Чи их ажигч хүн юм. Тийм шүү. Харин одоо ажиллаа ирээ. Лискот бид танихгүй хүмүүс. Хоёулаа амархаар явж байгаа. Бүх ажиллагааг би удирдан. Яг тийм. Бас нэг юм байна. Тогтоож ав. Миний нэр Эва Фром шүү. Өчүүхэн жижиг алдаа бидэнд маш үнэтэй тусах болно. Берлиний төмөр замчид надад буруу мэдээлэл өгсөн учраас би өөр гал тэрэгн шилжин суух хэрэгтэй болсон. Та ч бас Лиск руу явж байна. Тийм ээ. Дан эхэлснээс хойших миний анхны амралт байгаа. Би таныг өмнө харсан юм шиг санагдах юм. Та ихэд Фридрих Штрассед ажилддаг үед. Харин би тэнд байн гочддаг л тоо. Танилцуулахыг зөвшөөрнө. Суртал ухуулгын яамны ахлах зөвлөх Гейбхарт. Дислэгч Клоус. Танилцгаа та тав. Бууц ахгүй. Мартел Коньяк. Нискод илүү сайныг олохгүй. Охтны нүкшиг газар. Би дайны үед тэнд очиж байсан юм. Зөвхөн амралтын газар нь л гоё. Өмнө нь тэнд Польшийн амралтын газар байсан.
Энэ өдөлөгцөн нутаг дэвсгэрийн царын ганц ашиг нь энэ л байх. Болгоно. Та нарыг машинаар хүргэж өгч болох уу? Миний найз эндхийн дарга нь надад машин явуулж болгоно. Дуртай яа. Би машин барих дуртай. Энэ миний хүсэл. Хамгийн дуртай зүйл. Арар. Чио. Яаж төвхөнс нэг чинь харахыг хүссэн юм? Хэлтгэл юм? Гэхдээ бид байнга уулзаад иж болохгүйг санаарай. Чи надтай уулзахыг хүсэхгүй байгаа юм уу? Зөвхөн зайлшгүй шаардлагатай үед л. Харин би ойр орхон уулзмаар байна. Энэ чинь тайлбар уу? Чи хэзээ тийш явах вэ? Аль болох хурдан. Тэнд энэ гурав дахь хүнээс өмнө очсон байх хэрэгтэй. Хэрвээ тэдний чихэн тагнуулаа Берлинээс тэнд надаас өмнө очих юм бол тэр энд ирчихсэн ч байж магадгүй. Би нэг тооцсон. Тэр нууц үгийг мэднэ. Бас Эва Фром баривчлагдсныг ч мэдж байгаа. Би дүнгэнэ. Харин чи Плуштэй холбоо барих. Одоо яв. Би хувцас солих хэрэгтэй байна. Утриминд. Утриминд. Намайг Йозеф явууллаа. Гэсэн Марвитан санал болгож чадна шүү. Бид зөвхөн Люкс тамхины цаасаа л худалдаж авдаг. Аль уу ороч? Чи Берлинээс ирсэн үү? Тийм ээ. Өнөөдөр Корнелд иртэхэд маргааш чамд хэлээ. Сууч. Цай уух уу? Дуртай яа. Өдриминд. Өдриминд. Цугаалганаас буцаж явна уу? Тийм ээ, Польшингийн хотхнууд надад таалагддаг. Хаан гэж. Хүн энд өөрийгөө Германы хаанч байхгүйгээр мэдэрдэг юм. Эрхчлөө, бас эрх мэдэл. Тийм ээ. Кофе уухан өндөслөгч. Эсвэл хатуу юм уу? Кофе. Таныг Плуш гэдэг уу? Тийм ээ. Намайг Берлинээс Курт явуулсан.
Бид энд ярилцаж болохгүй. Одоо би кофе яваад ирье. Та ирсэн сайн боллоо. Корнел энд ирчихсэн. Тэр миний тухай мэдчихвэ гэж би хайж байна. Маргааш 8 цагт хуучин зогсоол дээр уулзъя. Хаанаадгийн та мэдэх үү? Олчихно. Суугаач. Ажил төрөл чинь ямар байна? Бүгд зүгээрээ. Лангарт өплөвши мэдээлсэн нууц үг зүв байна. Намаг өөрийн хүн шиг хүлээж авсан. Бас Корнелтэй холбож өгнө. Тэр ирээгүй гэж бодож байна уу? Үгүй байх. Тэрний хин гэдгийг олж мэдэх хэрэгтэй. Бас Корнелтэй уулзахаас өмнө устгах ёстой. Харин чи юу хэлмээр байна? Би тэр өплөвштэй уулзахаар тохирсон. Хаана хизээ? Маргааш 8 цагт хуучин зогсоол дээр. Чиний хэлж чадах юм ердөө л энэ үү? Тийм ээ. Газ, чи намайг дутуу унлж байна. Би туршлагатай хүн шүү. Чи яагаад намайг мөрдөж араас дагсан юм бэ? Би чиний төлөө айж байна. Хэрэгтэд ямар нэг юм мэдчихвэл чамайг устгаж мэднэ. Ойхон байх хэрэггүй. Бас тогтооч ав. Миний тушаалгүйгээр ямар нэг юм хийхэд би дурггүй. Хувийн асуудлыг хүртэл би өөрөө шийдэх болно. Угаалгын өрөөнд нөөгд. Чи миний өрөөнд харагдах ёсгүй. Өдрийн минь та надтай хундаг дарс өргөж амлсан. Амлсаа. Одоохон бэлэн боллоо. Намайг бааранд хүлээж заая. Хүлээж бай. Ахын минь би Корнел мэдэгдчихсэн. Одоо анхааралтай сонс. Үгүй. Ширээн дээр номнууд дунд байгаа газрын зургийг аваад өг. Зүүн талд нь. Энд 6 км-д ойн цагдаагийн байшин байгаа. Ямар ч аюулгүй, маш сайхан газар. Корнел их баярлана да. Гэхдээ охин минь, болгоомжтой байгаарай. Цаг үргэлж германуудын дунд ажиллах маш хэцүү гэдгийг би мэднэ. Гэхдээ энэ бол агуу үүрэг. Үнэхээр агуу ажил шүү. Надад асуудал гарсан. Чи юу олж мэдв? Корнелтэй зөвхөн төвөр дамжуулан холбоо барьж байна. Энд 2 хоног шаардлагатна. Энэ муу шүү. Байдал аюултай байна. Корнел илчлэгдсэн. Хотод байдаг тэрний холбоо шинжилсэн. Энэ биосилээ өнөө маргаашгүй тэрнийг баривчлана. Чи юу хийх гэж байна? Мэдхгүй. Корнелийг хурамч Эва Фрам Плуш 2-оос яаж сэрэмжлүүлэхээ одоогоор мэдэхгүй байна. Төвөөс шинэ холбоочин шаард. Бас нэг юм байна. Аглах зөвлөх гэб харт гэж хэн болохыг мэдхийг оролдоодох. Энэ удаа тэр намайг мөрдлөө. Thank you.
генерал танд баяр хүргэсэн. Таны мэдээлэл үнэн зөв байсан. Та Герман улсад том тус хүргэлээ. Бид Чи юунд сандарны Ганс? Плуш юу мэдээлэв? Плуш юу ч мэдээлэггүй. Плуш алагц. Юу? Тэр яаж өгсөн гэж? Тэр нэг над руу ойртон ирэх үед хэн нэг нь хараас нь буудсан. Надад тэр нэг барих ямар ч боломж байгаагүй. Гайхалтай. Энийг Абвери офицер хэллээ гэж юу? Плуштэй уулзхаа чи хэнд хэлсэн? Чамд. Өөр хэнд ч хэлээгүй юу? Надад итгэхгүй байна уу? Би хэнд ч итгэдэггүй. Би энэ ажилд дэндүү удаж байгаа хүн. Энэ гарцаагүй тэр гурав дахь хүн байх. Берлинээс ирсэн тэдний тагнуул. Надад алдах. Эмэгтэй хүн зэвсгээр тоглоход би дурггүй. Герман эмэгтэй дэн зүгтгэ. Чи вокзал дээр юу хийж явснаа надад хэлэхгүй юм уу? Зүгээр л би жижиг хотуудын вокзалуудад дуртай. Бас Тэмхасаж өгдөг Ахмад ирчүүдэд тийм үү? Чи хэзээ хорнилтэй уулзахав? Цаг нь болохоор хэлнэ. Алив нүгт. Ороор. Хайл Гитлер. Зайласан глаз. Чи гайхав? Чи намайг солихоор ирээ юу? Баярлах хэрэггүй дээ, би иш амархаар ирсэн. Яг над шиг амархаар уу? Дэндүү сониуч байхаа болооч. Шансооч, чи хааннаг харааг үз, би өрөөнөө салсангүй. Би энд байна. Таандар үнэхээр амарч байгааг би харлаа. Ган суучлаараа, би хааннаа тэ ярилцах хэрэггүй нэ. Thank you.
Анцарай зугалах дуртай юм а та. Би ч гэсэн. Таанд чи намайг дагуулж явааг нь харамсалтай. Харамсалтай. Чи юу бодож байна? Яг л чиний бодож байгааг. Чи надад итгэхгүй байгаа тухай. Энэ тухай дахиж ярих байли. Чи надад таалагдчих байна. Хамтрагчийн хувьд үү? Өрсөлдөгчийн хувьд ч юм уу? Би зөвхөн лангерийн тушаалыг биелүүлж байгаа гэж чи өгт бодсонгүй юу? Лангер надад итгэхгүй байгаа гэж чи надад ойлгуулах гэв юм. Ажлын тухай дахиж ярихгүй гэж би хэлсэн штэ. Бид үнэхээр амарч байгаа гэж чамд санагдаг. Ийм сайхан шөн. Бас сайхан бүсгүй. Баярлалаа Ганс. Бас энэ 3 дахь хүн би. Сонсч байна? 3 хүн дахь Каник. Тэр хэн гэдгийг би мэдмээр байна. Магадгүй энэ чи юм бол? Чи галзуурч ээ? Эсвэл ахлах зөвлөх гэп харт ч юм уу? Үгүй бол бидний мэдхгүй өөр хүн ч хэж болох юм бэ? Гэхдээ би олж мэднэ. За хонгороо тэмнэ ууцгая. Генерал та нарыг даалгавраа биелүүлж Берлиний тэр залууг олно гэдэгт итгэж байгаа. Олно. Сууч уу, ноён ахлах зөвлөхөө? Та суугаач хайлав. Тамхилах уу? Баярлалаа, би зөвхөн авчин тамхи татдаг. Гэхдээ бидний бусад зуршлууд ажиллах юм билээ. Тийм үү? Чөөх юм ямар? Бид хоёулаа ай модонд ганцаараа удаан зугаалах дуртай. Ойлгохгүй нь ямар утгаар тэрв? Ямар ч биш ээ. Уучлаарай, би ширээ рүү очилгүй болохгүй нь. Тэгээд. Ганс, олигтойхон хуулда. Чи өнөөдөр ууж болно. Ганс арх уухгүй. Тэр бүжиглэнэ. Чи хэзээ Корнелтэй уулзахав? Дахиад л нөгөөдхөө яриад өнөө. Би чиний төлөө айж байна. Намаг үсэж Ганс. Эс тэгвэл би нэг дахиад хэлэж хүсэхгүй байж магадгүй. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Зугаалах нь. Тэр чилж болно. Би зөвхөн машинаар зугаалах дуртай. Харин та? Тэгж байгаа дахиж үзнэ. Тэгэрэг. Баярлаа.
Би чамаг хүлээж байлаа. Би чамтай ярилцахыг хүсэж байна. Энэ учрыг бол. Алло. Жаахан давс байсан болж. Тэгэд ганц ухрааггүй гэж ширээн дээр байгаа. Тэнд Корнел тэр хүүхэнтэй байгаа шүү дээ. Саад болмааргүй нь. Корнел хизээ нисгийг ч мэдэхгүй биз. Чимээгүй энэний дэргэд болохгүй. Тэр удаан амьдрахгүй. Сонсооч, би хуранда Корнелтэй ярилцах ёстой. Вацик! Корнел тэрнийг устгах гэж тушаасан. Бос. Залуусаа ойлгож. Энэ эмэгтэй бол Германы тагнуул. За, аливаа бос. Бичи хөдөл. Гараа өрг. Эргээ тар. Сэлтэн чамаг дахиад хэлсэх болжтой.
Нчэй илчилэгдсан, яралтан алаг улах хэрэгтэй. Учин тэр лангард мэдээлэл явуулн, эсвэл явуулчихсан ч үуч магадгүй. Би дахиад тоглохыг хүсэж байна. Би Корнелтой чамаг холбож өгч чадна. Дэнд оройцоо. Корнел өшигдөр хэрэгтэй байсан. Хаана би ясал тэрний бүх холбоог олж мэдсэн. Чи тэгэд юу хийх гэж өгнө? Аза үзнэ. Энэ хэрэгтэй ойлгомжгүй зүйл олон байна. Тэрний бэлтгэл явуулахаас өмнө би устгах чадвал надад боломж гарна. Тэнд байл тоогоо шүүд. Байгаа. Тэгэд. Ангэж, хана Биозел хамгийн чухал мэдээллийг өөртөө өгөх дуртай юм шиг санагдсан. Өөр юмгүй юу? Зөв биш. Хэрэв чамд сонирн байвал тэр ахлах зөвлөлийн тухай мэдээлэл надад байна. Сонирн байна. Ярач. Глаз. Выпей. Над того он ведь-то, а? Ой. Ты прочее, что у них та там красный тиму. Магат гуэ. Не смущай. Мерзко хэрэг гуэ, че бахар хачу вазна. Майор Хана. А шо чхана бьется, так Жерийнэг ялагд биш шүү. Тэр өрөөнтэй байгаа юм. Бах, саяхан буцаж ирсэн. Хана өнөөдөр Корнелтэй уулзсан. Аа, Корнел үү, Корнел. Атлантын бэлтгэлийн манай хуурамч төлөвлөгөөс англичуудад аваач өгнө. Хамгийн гол нь жинхэнэ төлөвлөгөө бүхий хайсыг хөргөний араас хин авсныг олж мэдэх явдал. Би таам хүлээж байна. Тийм гэж үү? Хүлээж. Орой болтол хүлээж. Араар. Болто. Ирсэн чинь сайн боллоо. Би чамтай ярилцмаар байна. Чи юу? Харин хэн байна? Наад хорих. Харин одоо сонс. Мэд эндээс хамт харцгаан, доор үүдэнд бойлд сууж байгаа. Нэг л үхэлэх юм бол буудчихан шүү. Чи юу хийхийг хүсэ? Чи харна, явцгаая. Далимд нь чи яагаад намайг устгахыг хүссэнээ тайлбарлаарай. Та хоёр зугаалах нь уу? Зугаална. Чи намайг хана очихно? Удахгүй орно. Бас зүгтөх гэвэл шууд буудна. Битгий. Би чамаас зүгтөхгүй. Чи бүгдийг гой сэтгэж, намайг Польшийн партизануудын гараар устгахыг хүссэн. Надад өөр зам байгаагүй. Хэл. Чи рапорт явуулсан. Хинт? Мэдэн бодлох хэрэггүй. Генерал Лангерт. Үгүй. Намайг матаж амжаагүй юу? Гэхдээ амжна. Зүүн тийш эрэг. Чи галзуур. Эргэж. Барон тийш. Чи намайг тэдэн дээр аваачихна. Тийм ээ, Корнел дээр. Энд буудчихгүй яагаад? Энэ надаас шалтгаалахгүй. Тийм үү? Тэгвэл аваач л та. Чи царайлаг шүү. Өдөр энэ нь шүнээс илүү харагддаг. Хүүхнүүдэд таалагддаг байх тийм үү? Хүүхнүүдэд таалагдгүй гэж би асууж байна. Би унтсан ирчүүдэд харддаг юм. Болж үз. Чамаг юу хүлээж байгааг мэдэхгүй юм шиг аашлаад байх юм.
намайг юу хүлээж байгаа гэж? Тэр тухайд чамд ямар ч эргэлзээ байхгүй гэж. Алив дуусгалтай хэлхүүгээ дуусгач. Өчигдөр өөрөө чи надад огт өөр өгнөд хэлж байсан. Би дайснуудаа хүндэлгүй. Харин чамаг бол хүндэлж байна. Хүйрт. Үхээс 2 минутын өмнө сайхан үг сонслоо гэж. Зогс. Зубр намайг явуулсан. Зубр тантай мэдчилж байна. Ганц үг солио. Гой, энэ залуусыг явуулчих. Тэдэд энд үхийг мэдхэсгүй. Харин энэ гүсгүй Германы тагнуул. Тэрний нэр Хана Биозел. Тэр танаас үлжээг илрүүлсэн. Тэрнийг устгах хэрэгтэй гэж би бодож байна. За тэгвэл яг ч юм ууцхай. Миний ойн байшин зочломтгой шүү. Залууса, босс руу очицгаа. Хана, манай зочин ядарч. Манай эзэгтэй болооч. Дуртай я. Болгоно. Гучинаймаунд Английн тагнуулын алба сарний Берлинд хэлгээсэн. Энэ мүчөөс эхлэн тэрээр генерал Лангрин этгэлтэй ажилтны явд. Бидэнд үнэлж баршгүй тус хүргэж байгаа. Ханна Британий эзэн хааны армийн хошуучч солдат хүн. Би хуурчээ. Би дэж хэлсэн. Та тэрнийг илрүүлчихлээ гэж хаана бодсон. Тэгээ таныг устгахаар шийдсэн. Дараа нь генерал Лангард чухам дэслэгч Клосс Берлинд Эва Фромтой хамтарч ажилладаг гэж илтгэх бодолтой байсан. Харин Эва Фром хэний талд ажиллаж байсан юм? Эва Фром манай ажилтан байсан. Ханнагийн даалгавраар бэхлэлтийн зургийг авсан боловч харамсалтай нь хайлсыг дамжуулж амжаагүй юм. Хэн нэг нь тэрнээс өрсөж манай бүх ажиллагаа нурсан. Яг ч нурсан биш л дээ. Тэр хайлснууд надад байгаа. Энэ Гепхарт байх шиг үйсэн. Тийм ээ. Тэр машинтай яваа нь маш сайн хэрэг. Та энэ дүлтэх юм уу? Отох уу? Мэдхгүй. Бүх юм... Хинээс шалтгаална гэж? Хоучлаараа. Та нар нэг их ярахгүй байх шив. Үгэлхээ болоо болт. Надад хийгээч, би юм уумаар байна. Өнөөдөр Берлинээс над руу утасцсан. Генерал өнөө шинэ чиний рапортыг хүлээх болно. Корнел яасан? Манай хуурамч төлөвлөгөөг аваад нисэнэ. Гайхалтай. Бид тэрэн саад болохгүй. Харин тэр гурав дахь хүн яасан? Чи удахгүй мэднэ. Шар хэрэг өгөөч. Гепхарт. Сүч, ярилцай. Сүгач. Өнөөдөр надад аз таарсан. Үнэхээр аз таарсан. Харин ноён Гепхарт та муу буудадаг юм билээ. Та надаас юу хүсэв? Одоо үс үлдсэн юм бишээ. Таны тэр юм хаана байна? Машинд ч нүү эсвэл өрөөнд ч нүү? Таны яриаг ойлгохгүй байна. Ишалтай юм бишээ. Би танд нэг түүх ярьж өгье. 39 оны 9-р сар 42-р хорооны явган зэргийн батальон Лиско сүрэнг эзлэн авчээ. Дэсэгч Гепхартыг өөр хоёр офицерийн хамт Алтмөнгөн эдлэлийн гайхалтай цуглуулах бүхий байшинд байрлуулсан байна. Тэд гэрийн эзнийг гэр бүлтэй нь устгаж, цуглуулгыг машинд очжээ.
Энэ асар их баялаг шүү, ноён Гейбхарт. Гэсэн ч хорон дараага энэ бүгдийг олж мэдсэн. Тэрээр Гейбхарт болон түүний найзуудад эд баялагийг дивизийн штабт хөргөж өгөхийг тушаасан. Дараа нь юу болсон бэ ноён Гейбхарт? Хоёр хоногийн дараа та гав ганцаараа дивизийн штабт ирж, цуглуулах польшуудын гарт орж, таны нөхдүүд ам үргэцэн гэж илтгэсэн. Үнэн хэрэгтээ бол та алт эрдэнсийг энд хотын ойролцоо буулж орхисон. Харин одоо та... Чи тэрнийг алдчихлаа. Тэр холдож чадахгүй. Харуулын цэгүүдэд мэдэгт. Тэрний баригдахгүй байх нь хэрэгтэй. Энэ зүгтэлд үхэлд хүргэх ёстой. Эргүүлийн машинууд анхаараарай. A7, D8, OX, OX12 замуудаар сэжигтэн зүгтэж байна. Замын эргүүлүүдийг оролцуул. Анхаараарай, анхаараарай. Бүх постуд сонс. Аструбек сүрэнг өнгөрлөө. Хортон. Гэшгэч. Хурдлаач чөтгөр авгач. Хортон. Гэшгэч. Хэрэггүй. Хэрэггүй би өөрө тэрний... Очрыг олна. Чи юу бодож байна? Маргааш яаж салах тухайгаа юу? Энэ чухал биш ээ. Би салаад сурчихсан хүн. Мидний тусалж чадахгүй тэр хүний тухай. Эва Фромийн тухай бодож байна. Долдгуур ангид төгс.